жилээс эхлээд туслагдсан албан тушаалаар багтаага ажиллаж байгаа. За, Цэрэл ламын хамгаалт доор Сахара Уильямс дээр орлоо. Яг манай хожигдсон ш Нандин Үслүүд 15 таа ихэд өөрийгөө үнэхээр харуулсан дэлхийн нийтэд. За, Сара Стронг. За, 2 оноо шилтийг бол бас 70% та шидэж байгаа юм даа. За, Хулан хариуг өгсөн. Онлбаатны Хулан. Цэрэл ам самбраас найдвартай авсан. Хулан руу задсан. Хулан хоёроос. Яа яа, Стронг авсан. Доошо шууд өгч байгаа юм байна Микайла Уильямс. За, 4-4 тэр тавч бараг бүгд их чухал үедэд орж иж ирсэн да. За, Сара Үсэл зай байна да. Доошо хийгээд өгсөн. Ариун цэцэг шууд дээшээ явсан. Аа яа яа, ариун цэцгийг мэдэрч жуулагч хэлсэн. Яг л төлөвлөгөөний дагуу тоглолоо. Зургаар нь боллоо гэсэн. За, ариун цэцэг энэ дээр цаагуур нь ороогоод авсан. Хулан өөрийгөө судлаад хоёроос Хулангийн шидэл цагтаа орж байна. Эдгтээ мөргөлд тэр хүчийг бидэрт үлдээж байгаа энэ сонголтууд. За, Мели явж байна. 17. За, чи бөмбөг хураагаагүй юм байна шүү дээ. Яа яа яа. Хамгаалж байна түн дээр түрүүнийг хамгаалсан шүү. Задлсан Микайла Уильямс хоёроо шидсэн орж байна. Шаардлагатай. За, эргээд Америк самраас авсан. Доор. За, ариун цэцэг алдаа хийсэн. Үнэхээр гоё даслаад байна да. Нандин Үсэл зай байсан, шууд шидсэн, catch and shoot. Нандин Үсэл шидэлжүүлж галтцаа. За, бөмбөг сул барьж ирснийг бол мэдэж байна. Микайла Уильямс нэг дохио дээшээ явцсан, амжилттай цэвэрлсэн байгаа. Микайла Уильямс доошоо орох нь уу? Дундаас. За, Уильямс энэ хөдөлгөөнүүд үнэхээр гоё юм билээ. Манай дэлгэр нэм дээр ч гэсэн яг энэ үндэслэл бөмбүүдийг аваадсан би санаж байгаа. За, Хулан шидсэн. Энэ цэгээс орцсон байгаа. Орч байна. Харъя. Сара Стронг доор байрлал эзэлж байна. Нэг алдаа бол байж болно. За, гэхдээ хоёр оноо ороод ирүүлч. Нандин Үсэл доошо салцаа. За, шиднэгээд хандраад ангууд доошо өгчлөө. Ариун цэцэг гэсэн байрлаа бүтэн мэдэрчлээ. За, энэ доор харин нэг тийм алдаа байхаар юм болоогүй. Хулсан газар бол нэг алдаа хийгээ зогсоох боломж бидэнд байгаа шүү. За, Сара Стронг. За, доор яалтчгүй хүчтэй байна. Сара Стронг. Нандин Үслийн шид төзөөдсөн. Морган Мели атгсан. Бөмбөгний төлөөх тэмцэлт Хулан ялсан. Гинч эзэмсээг байсан. Хулан оноо авсан. Ойлгомжтой. За, алдаа болсон. Алдаа болсон. За, Нандин Үсэл торгуулийн шидэлтийн ард зогсноо. 2.3 секунд үлдсэн байна тоглолтын цаг дуусгал. Ямар гоё юм бэ? Үнэхээр тайван байна штэ. Үнэхээр тайван байна. За, манай шгшээгийн хоёр дахь шидэлт. Орчлоо үзэгчтэй. Хамгийн том тайзан дээр хамгийн том одуулах тоглогч нь хоёр шидэлтээ хийлээ. 15 настай Нандус Дебреценд Америкт хожигдоод гарч ирэхдээ WNBA-д би очих зорилготой гэж хэлж байсан. Яа яа яа, Нандус Монголын шгшээг үзэгчтэй. Бразилийг хоцсон, Олимпийн аварга Германыг хоцсон, Украиныг хоцсон.